Гэр хорооллын дахин төлөвлөлтөнд орчих газраа чөлөөлөн орон сууцаа хүлээж байгаа иргэдээс 400-ийн нөхцөл байдал хүнд угаагд болглаа. Тодруулбал газраа орон сууцаар солих 1500 өрх газраа чөлөөлж өгчээ. Гэвч төсөл гүйцэтгэгч компаниуд барилгын ажиллагаа хийгээгүй удаашраснаас үүдэд газраа чөлөөлж өгсөн иргэд гудамж нь гарахд хүрээд байгааг энэээр онцолсон юм. Газраа нийтдээ 1500 гаруй иргэд чөлөөлсөн байгаа. Яг одоо зарим аж ахуй нэгжүүд бол бас нэг гал унтраах байдалтай нэг төр эн тент сууршуулах маягтай байгаа. А гэхдээ яг өнөөдөр гудамжинд гарчаад байгаа бол одоо 400 гаруй айл байна. Тэр айлууд бол одоо яахаа мэдэхгүй, хайчхаа мэдэхгүй байгаа. Дахин төлөвлөлтийн төслийг нийслэлийн 24 байршилд 34 компани хэрэгжүүлжээ. Нийтдээ 1500 иргэн орон сууцтай болохоор газраа чөлөөлж өгсөн байна. Энэ хугацаанд 1500-аас 300 өрхөн л орон сууцнд орчээ. Харин үлдсэн 1200 өрх одоо хүртэл түрээсийн байранд амьдарч байгаа юм байна. Гэвч энэ зүгээр бодлогын алдаа барилгын салбарын хямралаас үүдэд 18 компани ажлаа цааш үргэлжлүүлэх боломжгүй болсон хэмээн тайлбарллаа. Нийслэлээс энэ төсөлд 104 тэрбум төгрөгийг зарцуулжээ. Тэгээ ер нь бол 104 тэрбум төгрөг гэдэг бол одоо 100,000 айлын өрчлөх орон сууцны төлбөр байгаа. Энийг бол зүгээр одоо ажлаа хийгээ явж исэн компаниудад нь хэрвээ олгосон бол одоо өнөөдрийн одоо энэ барилгын салбарын хямрал 3-1 асуудал нь шийдэгдчихсэн. За нөгөө талдаа бас 100,000 айл гэр ороолосоо одоо байшинд орцсон барилга шилжчихсэн юм байх боломж бол байсан. Энэ асуудлыг бол цааш нь үргэлжлүүлж нарийн шалгана. За шаардлагатай бол бид нар одоо энэ одоо ажил хийж гүйцэтгэгүү одоо түрэн бас тэргүүлэгч хэлж байна. Им компаниудыг олж тогтоож одоо бид нар эргүүлж мөнгөний татах хэмжээнд арга хэмжээг одоо шийдвэрлэх. Албаныхны танилцуулснаар төсөл хэрэгжүүлэгч 34 компани 18 нь барилгын ажлаа эхлүүлээгүй цааш дөрвөлжлүүлэх боломжгүй болсон байна. Мөн барилгын нөх ухснаас өөрөөр ажиллаагүй нэр төдий компаниуд ч олон байгаа гэлээ. Тиймээс цаашид нэн тэргуунд гудамжинд гарахд тулсан 400 өрхийг яах вэ? Төсөл зарцуулсан 104 тэрбум төгрөг юунд зориулагддаг гэдэгт голчлон анхаарах зүйтэй гэх саналыг тэргүүлэгчд гаргаж ирлээ. Мөн тэргүүлэгчдийн зүгээс гэр хорооллын дахин төлөвлөлтийн төсөл нь зөв зүйтэй цаашид үргэлжлүүлнэ гэдгийг тодтогсон юм. Гэхдээ бодлого боловсруулж зохион байгуулалтад ажиллах нь чухал гэлээ.